Бүгдээрэнд нь сайхан өглөөний мэндийг хүргэе. Тэгээд бүгдээрээ сайхан амарсан байхаа. Тэгээд энэ цагийг бүгдээрээ хамтдаа эхлүүлж хамтдаа залбирая. Хайртай бурхан минь таньда баярлалаа. Тэгээд энэ л сайхан өдрийг та бидэнд өгсөнд үнэхээр таньда талархаж байна. Хэзээ мэн бид урд байгаа бүх цагаа таньда өргөж, Есүс Христийн нэрээр энэ цагийг танд өргөж, Есүсийн нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен. Амен. За. Бүгдээрээ 1-р Иохан 1-р бүлгийн 9-р ишлэгийг би эндээс уншия. Бид нүглээ улаавал итгэмжид зөвхт тэрээр нүглийг маань уучлж бүхий л зөв бусаас биднийг цэвэрлэнэ гэж. Амен. За. Анхны чуулганд өөрсдийгөө бурхантай гүн нөхөрлөлтөө гэж ярьдаг мөртлөө нүгэл дотор амьдардаг хүмүүс байсныг Иохан тэднийг өрөвдөн тойруулж хэлсэнгүй. Тэр шууд л та нар худалж гэдгийг 6 дугаар ишлэлдэр хэлсэн байгаа. Бид бурхантай нөхөрлөдөг гэж яриад харанхуй далахаас бид худал хэлдэг. Үннийг үлддэггүй гэж хэлсэн байна. За, энэ амлалтыг бүгдээрээ хүлээж авцгаая. Библиэд уучлал нь үргэлж нүглээ чин сэтгэлээсээ хүлээн зөвшөөрөхдөө хамт байдаг гэж хэлдэг. Хүн нүглээ нууж, зөвтгөж бусдад тохох үед Бурхны уучлалыг хүлээн авч чаддаггүй. Бид авралыг хүлээн авахдаа өөрийгөө нүгэлт хүн гэдгээ хүлээн зөвшөөрсөн, даруулсан, гэмссэн Христийн тэр өгөх авралыг бид нар хүлээн авахд бэлэн болж чин сэтгэлээсээ гэмшин залбирдаг шүү дээ. Бид нар ингэж л Бурхны авралыг хүлээж авсан. Чин сэтгэлээсээ залбирсан. Тэр итгэмжит Бурхан гэмшсэн, даруулсан ирж байгаа хүнийг Бурхан уучлна гэж амласан тул өөрийн үгээ хизээж зөрчихгүй юм аа. Тиймээс бидний итгэл сайн үйлд бус. Бурхны тэр өөрчлөгдөшгүй зан чанарт энэ үндэслэгдэн суурлагдаж байдаг. Эзэн бидний нүглийн гин бурууг хүчингүй болгож Бурхантай авилруулсан юм аа. Нүглийн шийтгэлийг Христ үүрсэн учраас бид ял шитгэлээс чөлөөлөгдсөн. Бурхны тэр ариун сүнс нүглээс цэвэрлэж ариун тэр зан чанарыг төлөвшүүлж Христтэй улам адил болгодог гэдгийг бүгдээрээ эндээс хүлээж авцгаая. Тиймээс нүглээ нуух биш. Бурхны өмнө үннээр хүлээн шууж Бурхан уучлсан гэдгийг хүлээн аваад тэр Бурхны ариун амьдрал руу биднийг дагуулan өөрчилж байгаа гэдгийг бүгдээрээ үргэлж санаж эзний өмнө даруй зүрх сэтгэлээр гимнүглээ гимссэн зүрх сэтгэлээр ирдэг байцгаая. Тиймээс бусдыг бас эзний үгээр бүгдээрээ дагуулдаг байцгаая. Энэ үнэнг бусдад бас ярьдаг байцгаая. Бурхны өмнө нүглээ хүлээмшөөхөд Бурхан итгэмжит учраас амлалтаа биелүүлж, зүт учраас биднийг бүрэн уурчилдаг юм аа. Ариун сүнсээр дамжуулан өдөр бүр ариусгаж, өөртөөгөө улам гүн нөхөрлөх амьдрал руу бидний хөтэлдэг юм аа. Тэ авралын зорилго нь зөвхөн шийтгэлээс аврах бус. Бурхантай эвдэрсэн тэр нөхөрлийг сэргээж ариун амьдралд өсгөх явдал юм аа. Тэ бүгдээрээ энэ үнэнг өнөөдөр бас хүмүүст хэлж мэдгүй байгаа хүмүүст бүгдээрээ энэ үнэнг бас хэлдэг байя. Тэгээ энэ ишлэл Гэмээ
хүлээн зөвшөөрч түүн рүү эргэдэг хүмүүсийг Бурхан өөрчилж шинчилдэг гэдгийг зааж байгаа. Тэгээд нүглийг нуух нь асуудлыг шийддэггүй юм аа. Харин улам хүндрүүлдэг. Бурханы өөрчлөл хэрэгтэй олон хүмүүс бидний эргэн тойронд байгаа шүү дээ. Тийм учраас Бурханы энэ үнэн үгийг бусдад зааж, бусдад мэдүүлж, бусдыг бас эзэн өөрөө бас дагуулцгаая гэж би бас та нарыгаа уриалж байна. Тэгээ бүгдээрээ энэ цагийг хамтдаа дуусгаад хамтдаа залбирцгаая. Халелуя. Хайртай Бурхан аамын тандаа баярлалаа гэд бидний бодол, үг, үйлдэлээр таны хүслийн эсрэг явсан бүхнийг хэзээ минь та үнэхээр бас уучлаарай. Энэ цаг хүртэл бид бас таны өмнө тааламжгүй зүйлийг хийсэн бол эзэн минь бид танаас уучлалт гуйж байна. Таныхаа өмнө гэмшиж байна. Тэгээд нүглийг үзен ядаж зөвхт байдлыг хайрладаг зүрхийг та бас бидэнд өгөөрэй эзэн минь. Бидний амьдрал таны гэрэл далхаж, таны уучлал, таны хайраар бусдыг Христ рүү хөтөлдөг таны хайртай хүүхдүүд бид баймаар байна. Тэгээд бидний амьдрал бусад хүмүүст гэрчлэл болон очих болтугай. Эзэн минь тандаа баярлалаа. Үнэхээр урд байгаа бүх өдрүүдээ цагуудаа таньдаа өргөж Есүс Христийн гайхамшигтай хүч чадалтай нэрээр бид хамтдаа залбирanгуйлаа. Амен.